Яах вэ? Угаасаа хүний хүсэл төгөө байнга өөрчлөгдөж идэв шин. Хойсомтгой. Яма ээж мартсан, би мартаагүй. Миний цагаан нур орж яг хүссэн алиар ормоор намайг ороод төвөө. Гурван уртаа орны гарыг хоёр эрэгтэй явахад хэцүү юм шиг. Би бас дуртай алиар ормоор шүү дээ. Намайг тэгж оруулаагүй байсан юм. Тэр нэг мэдэх юм чи бах. За. Я волхв ви свой капитизм ки мандатом почтении ке любим чертям смотряны катиш. Тэгэл. Наана нөгөө нэг эмээгийн дууг санаад идэг хааяа үзсэн гэж. Наанад их дуулж өгдөг байсан гэсэн. Ингийн нэг дуулаад, нэг монголоор нэг Эмээ надад дуулж өгдөг байсан, тэр дууг нь сонсомоор байна гэж. Намайг аваа яваарай чөлөө ягаарай. Ямар юу өнхөрч яваа уурч. Апанас, апанас, картинка, картин, картин, картинка. Сэтгэлийн догшин шуургандаа шидэгдээд ирлээ би чинь хөөе. Апанас, апанас, картинка. Сэдэн баг. Тэгэл чам. Намайг сайн мэдчихсэн. Эмээ нэг тийм дуу дуулдаг. Наана яриад. За, өөр. Өөр юм байхгүй. Хулган байжээ. Нэг нь түмэн түлхэнсэн хотод, нөгөөх нь агалга буйд хөдөө амьдардаг байжээ. Нэгэн өдөр хотын хулгана хөдөөгөр зочилжээ. Хөдөөгийн сууц их давчуу гэрэл гэгээ ч муутай юм гэнэ. Үдийн хоолны дараа хоёр найз салхилахаар гарав. Эхлээд бэлчээр тожлоо. Үн бүү, энэ чинь юу гээч ээ гэж хотын хулгана сандарлаа. Үнээ л байна хэмээн найз нь хариулав. Гаа гаа гаа, энэ бас юу вэ гэж хотын хулгана айн далдчив. Галуу л байна хэмээн найз нь өгүүлэв. Цааш явсаар хоёр найз харанхуй ой руу оров. Үү үү гүү гүү, юу дуугарав аа гэж хотын хулгана чичрэн асуув. Шар шувуу шувуу хэмээн хөдөөний хулгана хариулаад алив. Шалуухан зугтаарай, тэр чамайг идчихэх вий гэв. Ингээд зугтсаар.